Тэг загсалт болсон зохионлуу эргү. Ингээд 200 сая төгрөгөөр гол тоглоод явж байгаа хүнийг 90 сурвалжлагдчих байгаа гэхүү. Хоёр сахалт өрхнийхөө осрыг татаж хоёр шингийн дот өргөө гэрээ барьдаг болчихсон байна. Шок шок мэдээ. Хошин тайм нэвтрүүлгийн 51-р дугаар эхлэхэд бэлэн боллоо. Арчилсан намын 15 дэд дарганы нэг отох чулуу Хөгжлийн банкны хэрэгээр 2 жил хоригдох ял авлаа. Олон дарагтай хэрэг юу илээ? Нэг нь хэрэгт орсон ч цаана 14 орлогч, нэг тэргүй орлогч, нэг яг дараг багтаж ядаад багшралтар шавлтаад үлдэж байна. Хөгжлийн банкны захирлаар ажиллаж байсан Мөнхот төлөөлөө өдөрдох зөвлөлийн дарагсан Шинбатар тузын гишүүн отох чулуу нар 14 давхар бүтэн байшингийн үнээр 2 давхрыг нь таслан худалдан авсан хэрэгтэй гин зэмээ хүлээлээ. Худалдаа хөгжлийн банкны 14 давхар бүтэн барилгынх нь үнэ өртөг 27.5 тэрбум төгрөг. Харин бүтэн барилгынх нь үнэ өртгөөр буюу 27.5 тэрбум төгрөгөөр хөгжлийн банк нь 2 давхрыг нь худалдаа авсан. Худалдаа хөгжлийн банкны дээвэр дор хөгжлийн банк өндөр үнэ төлж авсан үр дагавар үүгээр дуусаагүй. Харин ихэлсэн. Зээлдүүлэгч хөгжлийн банк нь зээлдэгч худалдаа хөгжлийн банктайгаа нэгэн дээвэр дор холилдоод нэг хүнжилд хутгалдаад хувь хувьсгал нь ялгагдхаа байж харуул хамгаалалт, шат левт, цайны газар, жорлон нойлоо хүртэл дундаа хэрэглэж хамтдаа бие засдаг болцохоогоор өрөнд орж өтөнд баригдсан. Худалдаа хөгжлийн банкны эзэн Сахал Эрдэнэбүлгийн цүнхний компаниуд хөтлийн цемж хой дархан төмөрлийн үйлдвэрүүдийг концесс нэрээр үнгүү авсан. Үйлдвэрүүдийн өмч хөрөнгийг нь барьцаалж, нэрээр нь авсан зээл цүнхний компаниудынх нь дансанд орж, өнөөдөрч Хөгжлийн банкнд 393 тэрбум төгрөгийн үртэй байна. Хөтлийн нэрээр 11 жилийн өмнө 61 сая доллар зээлж авсан байдаг. Өнөөдөр хүүд оргуултайгаа 114.1 сая доллар буюу 393 тэрбум төгрөгийн үртэй байна. Худалдаа хөгжлийн банкны эзэн Эрдэнэбүлэг өнгөрсөн цагаан сараар газ бие үзүүлчихэд ирий гэж хэлээд Сингапур яваад тэндээ мөнхөрсөн. Шүүхийн ерөнхий зөвлөл Эрдэнэбүлгийг тавьж яваасан Сүхбаатар дүүргийн эрүүгийн хэргийн анхан шатны шүүхийн ерөнхий шүүгч Болдбаатарт ёсцон хариуцлага тооцохгүй гэж шийдвэрлэжээ. 7.1 их 80 төгрөгийн хохиролтой нь харьцуулахад 0.1% нь ч хүрэхгүй барьцаа аваад тавьж яваасан нь ёсцоогүй явдал биш гэж үзсэн байна. Автобусны боссуудын нэг Төмөрбаатар Америк руу оцсон сайхан бэлэгт 2.8 сая доллар илгээсэн гэх асуудал өнгөрсөн 7 хоногийн дөлөө байлаа. Алга болсон X ерөнхий сайдад 10 тэрбум төгрөг шилжүүлэх ямар үр төлбөр, ямар том ирэх ашиг байна вэ? Үс үсээ өөрчилж гоёх нь хүний эрхч, харин үүний цаад хүний төрх нь юу вэ? Готвийн Төмөрбаатар 2012-оос 2013 онд автобусны 2016-аас 2020 онд зоршиг тээврийн нэгтгэл компани захирал байсан. Зам бүхэн ром руу хөтлөн гэдэг шиг асуудал бүхэн автобус руу зааж байна. Автобусны суудаг иргэн биш, автобусн дээр суусан захирал Төмөрбаатартай дэлхийн шилдэг харилцаа гих жигтэй садан нэртэй төрийн бас байгууллагыг хамтран эзэмшдэг удирдах зөвлөлийнх нь дарга Отхон Жаргал гэдэг хүн байдаг юм байна. Отхон Жаргалын Иран Монгол International Development хувьцаат компани энэ оны 1-р сарын 16-нд явагдсан Daewoo Bus BS106 буюу Солонгос автобуснуудад сэлбэг хэрэгсэл нийлүүлэх 1 тэрбум 144 сая төгрөгийн тендер авчээ. Тэр бүхэл Төмөрбаатарын захирлаар нь ажиллаж байсан. Зоршигт тээврийн нэгтгэл дундаа нэг төрөмс байгууллагатай Отхон Жаргалынх нь Иран International Development хувьцаат компани 647 сая 919 мянган төгрөгийн автобусны дугуй зарсан байна. Мөн Star X Bong автомашины 365.7 саяын Urban машины 166.8 сая төгрөгийн сэлбэг хэрэгсэл нийлүүлэх тендерүүдийг түүдэг компани юм байна. Оноос нэртэг айдлахын дэлхийн шилдэг харилцаа гэдэг чухам энэ байна. Автобусны босс Төмөрбаатар дээр нэмэгдэж банк бусын босс сайхан бэлэгт доллар илгээдэг баримтууд сөхөгдлөө. Эхнэрээ зодоо цагдаа нарт хахуул өгч зураг нотлох баримтууд устгуулаад араасаа чирч 3 жил аваад саяхан магадлангаар суллагдсан Нэт Капитал банк бос санхүүгийн байгууллагын эзэн Сүндэй Америк руу зөвхөн энэ он 720 сая төгрөг шилжүүлжээ. Сүндэй аавын сууж байхад сайхан бэлэг Америктаал байж байхад American Express картанд нь 205 сая доллар хийсэн байна. 57 сая долларын Finery Country Club гольф тоглох тусгай таксинд төлсөн байна. Ингээд 200 сая төгрөгөөр гольф тоглоод явж байгаа хүнийг 90 сурвалжлагдчих байгаа гэхүү. Тэр хатчих байгаа гэхүү. Аа болох амархан. Жаргалтай хитгэн хормын ажил. Харин аа байх амаргүй. Насан туршийн үүрэг. Өнөөдөр 72 сая монгол ээж өрх толгоолон амьдарч үр хүүхдээ ганц биеэр өсгөж байна. Өдгөө 20 сая монгол аа өрх толгоолж явна. Жилд 16 сая хос гэрэлдэгч 4 сая нь айл гэр болж тоглоод амьдрал нь шоглон болоод сал царинддаг. Тоглоомын шоглоом нь хүүхдүүд. Төрсөн хүүхдүүдэд сарын 100 мянган тэтгэмж өгөх үүрэгтэй 14 сая аавын 60% нь буюу 16 нь үнийгээ өмөртдөг.
Ирэм салхад зөвхөн нэгэнд буруутай биш гэлээ. Шүүгчд ихэнх нь эмэгтэйчүүд байдаг болооч ч юм уу? Ээжүүд нь илүү үрээ гэсэн сэтгэлтэйгээс ч юм уу? Аауд архинд толгоо мэдүүлсэн голлон шалтгаалтаас ч тэрүү хүүхдийг ихтэн голдуу үлдээдэг. Гэтэ шинэ үеийн шагдруудын дэргэд гарын таван хурууны шагдаргаа бол хүн штэ. Охин нь авахыг хүсээгүй болохоос биш хэд гурван төгрөг илүүчилчих гээд хоёр багыгаа авч өсгөчих гээд хормонд очихгүй айж чадахгүй холоос сэмхэн хараад зогсож байдаг хүн. 24 жилийн өмнө батлагдсан гэр бүлийн хууль хуучирч хоцрогдсныг өнөөдөр шинжилэн найруулахаар хэлцэж байна. 20-р зуундаа үлдсэн хууль 21-р зууны харилцааг зохицуулж чадахгүй. Хоёр эрэгтэй хүн үнсэлсэн гэж доржгоо гэрхаар галзуу сохор гэж боддог үе хард хоцорсон. Хоёр сахалт өрхнийхөө осрыг татаж хоёр шингийн дот өргөө гэрээ барьдаг болчихсон байна. Улсын хурлын гишүүн уучрал амжиргааны баталгаажих доо төвшний 50% тэгшитгэн хавтгааруулах бус айл гэр болж тоглоод салсан хүн ямар ашиг орлоготой байна? Яг түүнд нь тохируулж хүүхдэд нь тэтгэмж тогтоох тухай санал гаргасан. Арчаагүй л ирчүүдийн байдлаас болвол энэ олон мянган ихчүүд эмэгтэйчүүд ингэ өрх толгоолоод ар нуруунд дээр Монголын амьдралыг авч явж байгаа шүү. Тэтгэмжийг орлоготой дүүцүүлж нэмэт үүчээ. Ерөөс энэ бүс нутаг биш. Тэр хүн тэрбум төгрөгийн орлоготой бол 500 сая төгрөгийн орлоготой бол орлоготой дүүцүүлж хүүхдийн тэтгэмжийг хүүхдийн тооноос амааруулна гэж олгомоор байна. Харин улсын хурлын гишүүн пүрүвдэрч нууц амаргуутыг хатуу шийдэх санал гаргасан ч ислам ертөнцийн шариатын хууль Монголд хэрэгжихгүй. Сайхан ингээд амдриа явж байсан тэр гэр бүлийг гаднаас ирж буснуулж байгаа тэр нөгөө нэг нууц амаргад нь яаж хариуцах тооцох вэ? Түр гэж төшмлүүд, хүний хайр дурлал, тачаа шохоорхол, ор хүнжилд хуруу дүрх, үүртэн дүрсэн хуруугаа ашиглан мөнгөн хээл авах, алтан таашаал авах шин бизнестэй болчих аюултай юм. 1960-ад оны соёлын тавталгааны үед ахлах ангийн хүүхдүүд айлын эхнэрийн дотор хувц шалгах ажил маш дуртай явж байсан түүг мартагдаагүй байна. Тэр бүмийн орлоготой хүнд бол хүүхдийн тэтгэмжийн 100 мянга тэг 1%, сая төгрөгийн цалинтай хүнд бол бүхэл 10%. Орлогоосаа хамаарч тэтгэмж өгөх нь хөрөнгө чинээгээр нь ялхурсан явдал болох уу? Хөрөнгө чинээнд нь тохируулсан хариуцлага болох уу? Хүнчлийнхээ хэрээр жин гэдэг шиг осныхоо хэрээр төлөх нь илүү шударга уу? Тэгээ орлого илүү олоход хүүхдтэд нэг орлогоос нь хэдэн төгрөг өгөхөд одоо эн чи яачих вэ тий? Сал царинсэн юм бол. Хуульца дотоод хэргийн сайд инквайрийн уг хүн нь бол салсан аав ээжийн хөрөнгө чинээнд нь тохируулахыг хүсэж байна. Харин хуульца дотоод хэргийн сайд инквайрийн уг биш хүн нь бол хайсан аав ээжийн хөрөнгө чинээгээр ялгуурлахгүй гэж бодоод байгаа юм байна. Орлоготой нь уйлдуулж тэтгэмжээ авъя гэдэг зарчмыг би олон нийтэд бас зарласан баг. Өөрөөр би хүний хөрөнгө чинээний байдлаар нь хууль зүйн хувьд ялгуурлалтаа дэглэм үйлчлүүлж болохгүй байна гэдэг ийм үндсэн хуулийн зарчимтай тулсан юм. Хоёр инквайрийн хүн инквайр нь хууль чинхвайраа дийлбэл хүүхдийн тэтгэмжийг хөрөнгө чинээнд нь нийцүүлдэг хуультай болох юм. Манай хайруулын тавган дээр суусан төвчрлийн сайд арт иргэдэд автобуснд хэрхэн яаж суухыг заахаар зарсуршилгаа явуулна гинэ. Автобуснд сууж сургах хэрэгтэй. Одоо бид сургах ажлыг бид нар хийх хэрэгтэй л бохгүй юу? Яаж вэ? Одоо тэгэл зар сурталчилгаа тэгэл одоо зөндөө ямар л хийнэлтэй. Бодоол одоо 40 хүний багтаамжтай автобуснд яаж 100 100-аараа багтлсаж шингэлцэж гөөх идэх вэ гэдэг сургалтлах та. Сурагчид амарч байхад лав гарагт тэг зөксөлт олсон зохиомлоо өргө. Угаасаа өргө гэвэл өрг төвчрөл. Өрг юм уу гэхээр төвчрлийн үндэс нь зохиомл. Алга дарам газрыг гаа зар гэж үеэр нь тасалж үчтэл гаа гаагаар нь зарсаар замын, цэвэр бохрийн, гэрэл дулааны, шугам сүлжээний, цэцэрлэг сургуулийн ачаалал төвчрэл, таглал бүглэрэлтөө баригдаж баларсан хот. Кино үзэх гэлтэл хотын төв рүү явдаг. Кофе шоп, кино театр, гайгүй дэлгүүр хошоо, амрах зугаацах газрууд нь бүгд л хотын төвдөө багшран шамбардаг. Хотынх нь тэг дундуур уурын гал тэрэг ууглан хүлгэж гарам зам хаадаг. Орсын ачааг 50% хөнгөлөлтөд зөөх Улаанбаатар төмөр замын уурын гал тэрэгнүүд Улаанбаатарыг төвчин холхино. Дэлхийн хамгийн хүүтэн нийслэл хотод хүмүүс нь завчигдаад дарилсан автобусыг цаг цагаар хүлээж оцсон шууны алхаагаар орой үдшээр явж яам тамгын газар нь яаж зүү унахыг заадаг. Хүлдэж өөхгүй тулд агаар биш угаар амьсгалаад үйлчдэг. Угаасаа баатруудын удам Улаанбаатар хот. Тэг зөвсөлт олсон лав гарагт 28 удаа гал тэрэг түүний тал хойд нь дам толгоо нааш цааш ууглан явж 5 цаг гаруй гарам хаасан. Нэгдүгээр хороол хөдөө аж ахуй их сургуулийн урд талын нэг игнэтэй зам дээр татаж түлхэж болохгүй ачааны пүүлэн айхлан эвдэрч таглан зогссон байна. Улсын хурлын дарга зантан шатар төрийн химэлтийн хууль зөрчсөн учраас хурал өдөртөхгүй. Мөнхбаатар өдөрт гэж хэлсэн. Санал хураалтад бол би оролцох болцоогүй юм байна. Мөнхбаатар дарга та хурал өдөртөж байгаа. Би энэ хууль зөрчсөн санал хураалт явуулж байна.
Энэ үгийг юу гэж ойлгох вэ? Би хууль зөрчихгүй, харин чи зөрчөөрөө гэж байна гэж ойлгох уу? Улсын хурлын дарга нүүдлийн буцаа олголтыг 5% болгох санаачлал гаргаснаас эхлэн төсвийн хилцүүлэх нь төсвийн хэрэгдүүлэг болж хувирад байгаа юм. Улсын хурлын гишүүн гам бол юун гой гэдэг шиг юм болж гишүүн бүр тойрогт 3 тэрбумын санал өгөөд ахиж зарчмын зөрүүтэй санал гаргахгүй гэж тохирсныг задалж орхилоо. Хурлын гишүүн тойрог дээр нэг 3 орчим тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалтын санал өгөөрэ. Тэгээд одоо дахиж байнгын хороод дээр ч юм өөр газар зарчмын зөрүүтэй санал гаргахгүй шүүгээд бид дугуй явуулцгаасан шүү дээ. Гишүүн бүр тойрогт 3 тэрбумын санал өгөх зарчим тохирсон юм байна. 3 тэрбумаар амаа таглуулах зарчимгүй зарчим гэж байдгийн байна. Хилэн дээрээ 3 тэрбумаа тавиулаад хин хүнгүү хүрл хөшөө болж хуурхаар тохирсныг чинь мэдсэн шүү. Шок шок мэдээ. Хошин тайм нэвтрүүлгийн 51-р дугаартай хамт байсан эрхэм үзэгч та бүхэндээ баярлалаа.